Аялал жуулчлалын хүчин бүрдэн компани хамгийн их тухтай илүүдэг танд санал болгож байна. Итгэл тамбад мөрөөдж, байгаль нутгийн цугаалan, манжуурд булган шүв авч, Бээжин утай гомбонд аялж, Вьетнамд нэр гэж Тайландд зугаалж, Бали аралд сэлж, Чэжүүд цэнгэх, Кубад амарч, Хайнаан тарвалзах, Санкт-Петербургт цагаан шүн, Сочи хар далайд өглөө сэрж, Малайзд жаргаж, Филиппинд цагийг сайхан өнгөрөөж, Хонгконг шопинг гэдэг хүчин бүрдэн компани мөн Европын аялын гурван чиглэлийг санал болгож байна. 4 зүг 8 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 зүг 8